За ээлжид хичээлдээ орцгоё. За нэг хазмаар идэх хэрэгтэй гэснийг та нар санаж байгаа биз дээ. Одоо бүгдээрээ дахиад нэг хазъя. Одоо үзэх зүйлсийн зарим нь та нарт танил санагдах байх, зарим нь танил биш байна байх. Ингээд хазам 3-ыг эхлүүлье. За эргээд санацгаая. Библи судлал бол арга зүйн тухай юм. Арга зүй нь тодорхой үр дүн гаргахын тулд тодорхой алхмуудыг тодорхой дарааллын дагуу хийдэг. Үйл явц байгаа учраас үр дүн бас байгаа. Бурхны үгийг хувьчлан судлана, тэгээд амьдрал өөрчлөлт бий болно. Энэ үйл явц нь ажиглалт, тайлбар, хэрэгжүүлэлт гэсэн хэсэгтэй. Эд нарыг хольж хутгаж болохгүй шүү. Хүмүүс Библи судлал бэлтгэхдээ хөвчлэн тайлбараас эхлээд тайлбараар дуусчихдаг. Хүрч болох байсан үр дүнд төдийлөн хүрч чаддаггүй. Тэгэхээр ажиглалт дээр юу байгааг бид анхааралтай хардаг. Би юу харж байна вэ? Мөрдөгч шиг орж ирээд бүх юмыг нь судлах ёстойгоо санах хэрэгтэй. Юу ирж хайх вэ? Нэр томьёо тодорхой үгс байгаа. Еврей 6-гийн төгсгөлд Есүсийг урд гүйгч гэсэн. Урд гүйгч гэж юу болохыг бид мэдхүү. Иохан Баптист гэж хариулж болох юм. Гэвч энэ бол буруу хариултаа. Энэ бол Иохан Баптисттай холбоотой биш, огт өөр утгатай үг. Энэ нь тодорхой нөхцөлд хэрэглэгддэг нэг төрлийн зайв юм. Библийн энэ хэсгийг ойлгохын тулд энэ үгийг бид мэдэх хэрэгтэй. Үгийн хэрэглээ маш чухлаа. Эртээ туслагчтай байдаг. Үгүй. Энд ийм утгаар гараагүй. Миний эхнэр миний хувьд нэг баян худалдаачны туслагч шиг туслагч биш. Энэ үгийг олонтоо бурханд хамаатуулж хэрэгэлсэн байдаг. Эзэн бол миний туслагч гэж. Нэг үг өөр агуулгын хүрээнд өөр утга илэрхийлдэг. Тийм үед бид бүтцийг нь харна. Бүгд л чухал хэрэгтэй. Уран зохиолын хэлбэр ба бүтэц гээд бүгдээрээ л чухал үүрэгтэй байдаг. За бид нар хоёр дээрээ л явж байгаа шүү. Уран зохиолын бүтэц нь асуулт, хариулт, нөлөө ба үр дагавар гэх мэтийг ил болгодог. Эдгээрийг бид анзаарах ёстой. За тэгээд дараа нь уран зохиолын хэлбэр байгаа. Үүнийг жанр гэдэг. Төрөл жанр нь ямар төрлийн материал вэ гэдгийг харуулдаг. Яруу найраг байна. Түүх эсвэл хүүрнэл байна. Имэйл байна. Сошиалын өөр төрлүүд байна. Эднэр бүгд өөр жанр юм аа. Бид судалж байгаа материалынхаа төрөл жанрыг ойлгох хэрэгтэй. За тэгээд бас уур амьсгал байгаа. Энэ нь мэдрэмж, өнгө аяс, орчин нөхцөлийг харуулдаг. Зохиогчийн оронд ороод үзвэл ямар байх вэ? Эзэн дотор үргэлж баярл гэж Паул хэлсэн. Маш сайхан санаа байна. Гэхдээ тэр шоронд байсан штэ. Тэр үхэх гэж байгаагаа мэдэж байсан хэрнэ биднийг баярл гэсэн. Энийг нь анхааралтай авах хэрэгтэй. Иймэрхүү бичээсийг ойлгоход тус болох зүйлс зөндөө бий. За хоёр дахь алхам бол тайлбар байгаа. Гэхдээ тэрнээс өмнө та нар юу бодож байгааг би мэдж байна. Би ажиглаж мэднэ, ойлгочихсон, бүх насаараа л ажигласан гэх байх те. За тэгвэл энийг хамт үзье. Энэ бол сорил. Цагаан баг хэдэн удаа бөмбөг дамжуулсан бэ? За анхааралтай ажиглаараа. Эхэлцгээе. Хэрв 13 гэж хариулсан бол та зөв хариуллаа. Гэхдээ хар гориллыг та харсан уу? За эхлэе. За тэгэхээр эхний удаа энэ гориллыг харсан хүн байна уу? Үгүй ээ. Бид зарим зүйлийг ажиглах үедээ бусад зүйлийг орхигдуулдаг. Бидний тарих ингэж сургагдсан. Тийм болохоор ажиглалт хийхэд тархиа сургах хэрэгтэй. Та нарт Үйлс 1:8-ыг ажиглах даалгавар өгсөн. Та нарын мэддэг хэсэг.
Гэсэн ч ажиглалт хийх үедээ та нар урд нь хараагүй зүйлсээ олж харна гэж бодох хэрэгтэй. Яагаад цагаа зориулна, ажиглалт сурна. Ажиглалтад маш их цаг ордог. Энэ бол Библи судлалын асуудал. Бид нарт цаг байхгүй эсвэл бид нар өөр зүйлд цагаа зориулахаар шийддэг. Тэгэхээр хамгийн түрүүнд ажиглалт байна. Дараа нь тайлбар. Энэ нь ямар утгатай юм бэ гэдэг. Тэгээд хэрэгжүүлэлт. Олон асуулт байна. Хариулт олох хэрэгтэй. За хэдүүлээ Лух 2:52-ыг харъя. Энэ ишлэлийн өмнө Есүс 12 настайдаа Иерусалим руу яваад тэнд үлдсэн тухай гарч байгаа. Есүсийн мэргэн ухаан биеийнхаа өссөөр байсан агаад Бурхны хийгээд хүмүүсийн таалал түүнд байлаа гэсэн. Энэ юу гэсэн утгатай вэ? За хэдэн асуулт асууя. Есүс мэргэн ухаанаар өссөөр байсан. Тэр тийм ч ухаантай байгаагүй юм байна. Тэр улам ухаантай болж байсан юм байна. Тэр заримдаа зарим юмыг мэддэггүй байж. Тэгээд тэр суралцсан юм байна. Тэр мэргэн ухаанд өсөж байж биеийнхаа өссөөр байсан гинэ. Энэ бол ойлгомжтой. Тэр төрхтөө л 2 метр өндөр байгаагүй. Тэр төрхтөө бяцхан маамуу байсан. Тэгээд цаг хугацаагаар тэр том болж байгаа. Тэр цаг хугацаа өнгөрөх хэрээр том болоод бас мэргэн ухаантай болж байсан. Библиэлд тэр мэргэн ухаан бие махбод ба Бурхны таалалд өссөн гэж байгаа. Энийг яагаад гуравт нь хэлв? Яагаад төгсгөлд нь хэлсэнгүй? Тэгээд хүний таалалд өссөн. Тэр бусад хүүхдүүдтэй л адилхан том болох тусмаа хүмүүстэй зөв зохистой харилцдаг болсон. Боловсон болжээ. Бусад хүүхдүүдтэйгээ харилцахаас томчуудтай илүү сайн харилцдаг болсон. Харин Бурхны таалалд өссөн гэж юу гэсэн үг вэ? Есүс хизээ сүнсээрээ төлөвшөлт хүрсэн бэ? 1 настайдаа юу? Төлөвшсөн төрчихсөн юм уу? Төрөхтөө л төлөвшсөн байсан уу? 5 эсвэл 10 настайдаа юм уу? Тэр хизээ сүнсээрээ төлөвшөлт хүрсэн бэ? Асуултууд нь ийм байгаа бол хариултууд нь юу вэ? Тэгээд бичээсээс хайж эхлэх хэрэгтэй болох нэ. Бичээс дээр хариулт нь байгаа л да. Гэхдээ би та нарт хариултыг нь өгөхгүй. Та нар өөрсдөө судлаад олох боломжийг та нарт өгье. Ямар ч байсан бид Библийн текстээ асуултаар бөмбөгдөх хэрэгтэй. Бид араас нь асуултаар булах үед Библи ичэд зовдөггүй юм аа. Үүнтэй холбоотой нэг даалгаврыг хэдүүлээ Иохан 8 дээр хийх болно. Тэр хэсэгт байгаа хүмүүсээс бид нар янз бүрийн асуулт асууна. Тэр даалгаварт одоо санаа зовох хэрэггүй. Цаг нь болохоор хийгээрэй. Тэгээд хариултаа хайна. Хэрв сайн асуулт асуувал, зөв асуулт асуувал ихэнхдээ хариултаа олноо. Дандаа биш л дээ. Хариулт авч чадахгүй зарим нэг асуултууд байгаа. Гэсэн ч бид хариулт олж эхэлдэг. Олсон зүйлээ нийлүүлээд эмхэлж эхэлнэ. Үйл явдалтай холбоотой деталуудаа утга учирт оруулна. Ажиглалтад цаг их зарцуулахын хэрээр тайлбарт бага цаг зарцуулдаг. Хамаагүй амархан болдгоо. Бас илүү зөв тодорхой болдог. Ажиглалт, тайлбар, хэрэгжүүлэлт. Хэрэгжүүлэлт. Надад ямар хамаатай вэ? За энд сурсан бүх зүйлээ гүйлгээд харчихъя. Ямар хэсгүүд байгаа билээ? Ажиглалт, тайлбар, хэрэгжүүлэлт. Дараагийн удаа яаж унших талаар бүгдээрээ хамт үзнэ. За би нэг ишлэл хуваалцъя. Эзра номын 7 дугаар бүлгийн 10 дээр учир нь Эзра эзний хуулийг судалж түүнийг хэрэгжүүлэхэд Израиль түүний тогтоол зарилгуудыг заахад зүрхээ зориулсан юм а гэсэн. Эхлээд яасан? Эзра судалсан. Тэгээд тэр хэрэгжүүлсэн. Тэгээд заах гэж байна. Библи юу гэж хэлж байна вэ? Энд эрэм дараалал байна. Бид өөрсдөө судална. Зүгээр л дэвтэртээ зориулж бишээ. Судалсан зүйлээ хэрэгжүүлнэ. Хэрэгжүүлсэн бол бид заах шаардлагыг хангаж байгаа юм. Заримдаа хосууд
За Жанет бид хоёр ч гэсэн төвчээрд суралцах хэрэгтэй байдаг. Эзэн минь надад төвчээртэй байхыг Жанетэд зааж өгөөрэй гэж залбирдаг. Харин Жанетэд төвчээртэй хандахыг надад заагаач гэж би бараг л гуйдаггүй. Ингэж залбирвал би хэрэгжүүлэх хэрэгтэй болох учраас надад жаахан хэцүү байдаг юм аа. За ингээд дараагийн хичээлээр унших тухай үзэх болно. Уншиж сурах нь ажиглалтын томоохон хэсэг. Хазам 4-өөр эргээд уулзъя. Баяртай.